Улсын хурлын гишүүн Гарамжов зарим иргэдийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг Ахмадын баярын өдрөөр Улсын хурлын дарга зандан шатарт өргөн барьлаа. 2019 оны 4-р сарын 1-ний өдрийн байдлаар 21.1 мянган иргэн нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэвэр авч байна. Эдгээрээс 14.5 мянган олон хүүхэд төрүүлсэн эхчүүд 3.8 мянган 27 жил ажиллан нас харгалзахгүй тэтгэвэр тогтоолгосон эмэгтэйчүүд байна. 1995 онд анх 44 мянган иргэн энэ нөхцлөөр тэтгэвэр тогтоолгосон бөгөөд 2018 онд уг төслийн анхны хувьбарыг боловсруулж байхад 22 мянга байсан бол өнөөдрийн байдлаар 21 мянга орчим болж цөөрсөн тул энэ хуулийг нэн яралтай батлах шаардлагатай байгааг хуулийн төсөл санаачлагч Улсын хурлын гишүүн Гарамжов онцоллоо. Тэгээ энэ хуулийг одоо нийт эмэгтэйчүүдийнхээ хамтаар түрэн эхний одоо өргөн бариад хэлцүүлсэн боловч тэр маань одоо нийт одоо иргэдэд үлдсэн иргэдэд хамруулъя. Энэ бол эргэтэйчүүдийн хамт оруулаад хамруулъя гэсэн санал гарсан учраас одоо 90 онд дөрвөн зүйл ангиар одоо 15 жил ажилласан олон хүүхдтэй эхчүүд байгаа, 21 жил ажилласан эмэгтэйчүүд байгаа, олон хүүхдтэй 32 жил ажилласан эргэтэйчүүд байсан, 55 нас хүрсэн. Энэ дөрвөн зүйл ангиар эргэтэйчүүд гарсан байсан нийт иргэдэд хамруулаад ингээд оруулъя гэсэн санал гарсан учраас сая дахин одоо хуулийнхаа томьёолыг засаад тухайн үед одоо тэтгэврт гарсан дөрвөн нөхцөлөд гарсан иргэдэд нийтээр нь хамруулаад дахиж өргөн барьж байгаа. Тэгээ энэ жил бол одоо төсвийн тухай хуультай хамт өргөн баригдаад энэ тэтгэврийн тухай зарим иргэдийн тэтгэврт хэмжээг нэмэгдүүлэх тухай энэ хууль маань нэлээд хурдан агцтай явахаар ийм байдал ажиглагдчихж байгаа. Улсын хурлын гишүүн Гарамжовын санаачилсан зарим иргэдийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай хуулийн төсөл эмэгтэйчүүдээс гадна эрэгтэйчүүдийн тэтгэврийн асуудал хөндөгдсөн байна. Өнөөдрийн байдлаар 2.9 мянган эрэгтэйчүүд 32 жил ажиллан 55 нас хүрээд тэтгэвртэй гардаг. За нийгмийн даатгалын ерөнхий газраас гаргасан судалгаагаар дээрх нөхцлүүдээр тэтгэвэр тогтоолгон авч байгаа иргэдийн 80.2% нь буюу 17 мянган хүн улсын дундаж тэтгэвэр буюу 374.800 мянган төгрөгнөөс доогуур хит баг тэтгэвэр авч байна.